Сайн уу юу цаазалсаа. За энэ дугаар дээр болохоор би та нартай аудиогийн талаар ярих гэсэн байгаа. Би контент хийгээд нэгэдгүй хугацаа өнгөрцөн байна. 4 орчим жил юм уу. Тэгэл би анх өөрийнхөө бичлэгүүдийг хийж байхдаа би баг багаар бүх зүйлийг нь сурч ирсэн. Гэрлээ яаж тавьдгийг, монтаж яаж хийдгийг, зохиолыг яаж хийдгийг, гих мишлээ эдгэр бүх зүйлүүдийг алхам алхмаар сурч ирсэн ба. Тэгэл энэ бүх хугацаа нэг зүйл надтай үргэлж асуудалтай байдаг байсан. Тэр нь болохоор аудио. За би одоо чигчээ тайлаад ярьчих болох ба одоо энэ камерын дээр миний аудио бичигдэж байгаа хэсгийг би шалгах зорилгоор сая чигчээ зүтсэн байсан. Тэгэд энэ дугаар дээр би та нарт яг ямар микрофон хэрэглэх үе яаж хэрэглэх үе эдгээр бүх зүйлүүдийг л хуваалцсан байгаа. Окей, яг одоо болохоор миний камерын дээр эхний хэлж миний бичиж байгаа энэ камер болохоор Canon C300. Би энэ өмнөх дугаар дээр би ийм камер авсан гэж ярьжсэн. Би энэний талаар та нарт дэлгэрэнгүй дараа нь дахиад ярьж өгнө. Сайн мэдэнэс гэх юм бол би сүүлийн апдейтэн татсан чинь миний камер автофокусд болсон. Тэгээд одоо ингээд автофокус дээр байна. Би дэлгэцээр харж байгаа миний нүд мүд ингээд тойроод нэг улаанаар байна. Тэгээд миний юу гэсэн үг вэ? Би фокусд байна гэсэн үг. Тэгээд ямар ч юм би дараа нь бичлэгээ монтажлж явахдаа шалгах чинь. Одоо болохоор миний камерын дээр Boya-гийн shotgun mic байна. Shotgun гэдэг нь болохоор ерөнхийдөө чиглэсэн нэгэн зүг рүүгээ чиглэсэн чиглэж одоо дууг бичиж авдаг ийм mic-ийг shotgun гэдэг байна. Яг одоо байгаа золттой байгаа өөрчн сонсогдж байгаа микрофон болохоор Boya-гийн BY-BM3030 гэдэг загварын микрофон. Хэр сонсогдож байна? Тэгээ дүнгийн сая алхаар цохиж байгаа чимээ сонссон баг те. Энэ болхоор маа дээдэл засвар яж чинь тэгээ засвар нь хурдан дуусаасаа гэж би найдаж байна. Тэгээ хурдан дуусах. Оо, энэ камерын дээр дээш харж яриад байна шүү. А яад бол дэлгэцэн айгуу дээр байгаа хгүй. Хуучин болхоор хажуу талтай байдаг гэсэн. Тэгээ би дурналууга харж байгаа дэлгэц рүүгээ харж байгаа нэг мэдэгдэхгүйгээр хурдан ингэ шилжиж хараад болоод байдаг гэсэн бол одоо болхоор би дээш хараад байна. Тэгээ энийгэ болох хэрэгтэй баг. Окей, тэгээд одоо залгачихсан байгаа микрофон маань болохоор ердөөс AUX оролтороо камерандаа залглаа тэгэл болов. Тэгээд тэр чиглүүлсэн газрынхаа аудиог өөр дээр бичиж авна гэсэн. Тэгээд одоо болохоор миний амтай маш ойрхон байна. 2 төв орчим зайтай. Тэгвэл жоохон баруун зүүн дээд талд. Та нарыхаар минийхаар зүүн дээхэн талд байна. Ер нь бол мэдээж яг амлууч нь чиглэлсэн байх юм бол илүү сайн аудио бичигдэнэ гэсэн. Тэгэхээр би яг микрофон руугаа чиглэж ярих юм бол ингэж ярих шаардлагатай. А микрофон маань баг зэрэг дээхэн талд байна. Тэгтээ ерөөхдөө бол над руу чиглэсэн байна. Тэгээд аудио нь сонсогдож байгаа байдал нь ийм байна. За тэгээд дараагийн нэг шаардлага надад гарч ирсэн. Тэр нь болохоор нэг бол подкаст бичих, нэг бол кадрын арийн хоолой унших, текст унших шаардлага гараад ирсэн тул би BY PM500 гэдэг микрофоныг одоо хэрэглэж байгаа. Энийг авсан байгаа. Энэ болохоор condense mic. Энэ маань тодорхой хэмжээнд өөрлөлт чинь чиглэлсэн байдаг. Яг ингээ барьцсан байхад зөвхөн энэ талаас миний энэ талаас ирж байгаа дууг хэрэв бишиж авдаг бол чи ердөөс нэг тавчлуур дараад эргэн тойрны чи аудио бүхэлд нь бичих боломжтой гэсэн. Хоёр хүн дундаа нэг микрофон тавиад ойрхон ингээ ярих юм бол подкаст бичих болох үгүй болно. Тэгээд энэ микрофон нь болохоор илүү метрик. Энэ ер нь конденс микрофоныг ер нь ихвчлэн тийм дуулдаг байдаг хүмүүс хэрэглэдэг юм шиг байгаа. Тэгээд энэ болохоор Boya-гийн бас л адилхан хямдхан яг хямдхан хөвлбөр. Гэхдээ маш сайн бичиж авдаг юм билээ. А энэ нь болохоор камертаа залгахгүй үүдийг анхаараа. Зөвхөн Type-C-гээр Type-C утсандаа залглаа. Тэгээд чи өөрийнхөө voice-а бичлээ эсвэл бичлэг хийж байхдаа өөрийнхөө voice-ыг энэ микрофоноор бичлээ. Чиний хэрвээ энийг ашиглаад чи бичлэг хийх юм бол чиний аудио чинь бүр хамаагүй илүү их болно. Тэгэд доороо чихвчний оролтойгоо чихвчээ залгаад чи ярингаа өөрийнхөө аудиог бүрэн хянаад явах боломжтой. Харин нөгөө хэрэглээ нь болохоор Type-C, нөгөө талд нь USB Type-A байгаа. Компьютер руугаа залглаа, монтаж хийж явахдаа кадрын арийн хоолой бичиж явахад маш тохиромжтой микрофон. Тэгээ энэ микрофоныг бол энэ микрофон надад тогтмол хэрэг болдгоч. Гэхдээ яг хэрэг болсон үед миний даалгаврыг маш сайн шийдэж өгдөг микрофон. Тэгээд энэний хэрэг би буруу санаагүй бол BY-PM700 гэдэг шиг санагдаж байна. Тим загварын бас микрофон байдаг гоо энэс арай том. Надад том байх шаардлагагүй. Ердөөс энэ байхад яг л хангалттай байдаг байгаа.
За тэгээд энэ микрофон дээр бичсэн бичлэгнүүд миний өмнөх одоо YouTube цуг дээр нь орж ирсэн. Хэрэв анзаарах юм бол урттал маань энэ микрофон байв. Би аудио нь яг энэ микрофоноос гарсан гэсэн үг. За энэ миний дараагийн хэрэгэлдэг микрофон. За тэгээд гурав дахь микрофон нь болохоор жоохон асуудалтай. Тэр нь юу гэвэл чи микрофоноо камертайгаа залгачихсан байхад чи хэр ойрхон байгаас маш их хамаарна. А тэгтэл би камерасаа ингээ холдоод ирэх юм бол миний аудио маш өөр болоод ирж байгаа, сул болоод ирж байгаа. Миний хоолойг хангалттай хэмжээнд бичиж авахын тулд окей, би фокус дүн тийм үү? Окей. А миний хоолойг хангалттай хэмжээнд бичиж авахын тулд микрофон ба хүчээр нэмчин. Хүчээр нэмчих юм бол яах вэ? Босод шүүн морж ирнэ гэсэн үг. Тийм учраас эдгээр төрлийн микрофонод чи микрофонтойгоо ямар зайнд байна? Тэр зайгаа баримтлах хэрэгтэй болно гэсэн үг. Тийм учраас над дараагийн нэг шаардлага байсан. Тэр нь би камерасаа холдоод ярьж уулах ийм шийдэл хэрэгтэй байсан. Тэгээд би Boya-гийн аа би бүр модельн шимэдэхгүй нь Boya аа энэ нь BYWM3U гэдэг загварын wireless микрофон. Энэ микрофон хоёр талтай. Эхлээд би юу таалагдж байгаа таалагдахгүй гэж ярих хэрэгтэй байна. Энэ савн өөрөө power bank. Чи ишгээ Type-C залглаа, дотор нь байгаа. Окей, дотор нь болохоор ийм юм байдаг. Хүлээ авахч байна, микрофон байна. Тэгээд юун залгах вэ? Type-C гэж болж байна. AUX оролт гэж болж байна. Эсвэл камерын залгадаг AUX ийм оролтууд байгаа. Тэгээд эдгээр оролтуудаас чи юун залгамаар нь тэрийгэ сонгоод камерын дээр залгаад тэгээд хэрэглэн гэсэн үг. Энийн кейс нь надад маш их таалагдчихсан. Яг тэгвэл чи энэ кейсээ цэнгэлчин, харин энэ кейс нь цаашаа хүлээ авахч болон илгээгч хоёрыг цэнгэлчиж байгаа. Микрофон болон хүлээ авахч хоёрыг цэнгэлж байгаа гэсэн үг. Тэгээд чи тагийг ердөөсөө онгоолгомогц энэ дотор нь хоёр гэрэл асаад энэ хоёр чи хоорондоо холбогдчихж байгаа гэсэн үг. За тэгээд би энийг яаж хэрэглэдэг байсан бэ гэвэл эхлээд дохио хүлээ авахч аваад камерын залгах гэвэл камерын оролтын энэ шилжүүлэгчийг аваад ингээд камерын дээр залгах чинь би камераад үзүүлээ тэгэхээр окей, камерын дээр чинь болохоор микний оролт гэдээ байгаа. AUX оролттой хүл дохоо хүлээ авахчаа залглаа. Бүм болоо. Том биш, маш жижиг. Энэ болохоор би одоо хэдэн метр зэтрийн мартчих бодвол за мэдхгүй байх. Хэдэн метр гэдэг нь мартчих. За бодвол нэг 50 орчим метр ч үлээ нэг тэр авцаа. 50 орчим метрийн цаанаас чи камераас холдсон ч гэсэн чиний аудио чи ямар ч асуудалгүй бичигдэнэ гэсэн үг. За хүлээ авахч тохирох шилжүүлэгчийн залгаад камерын дээр залгачихсан. Харин дараагийн хийх ёстой зүйл чинь гэвэл микрофоноо гаргаж яриад микрофон чи энэ хэрвээ салхитай байх юм бол зориултын ийм үсрэхэг хамгаалтын хийгээд ингэх юм бол энийг нь зүүцэн байхад салхитай орчин чи аудиогоо бичих боломжтой болж гэнэ гэсэн үг. Тэгэд энийгээ тогтоолоо. Миний энэ тохиолдолд эндээсээ хавчууллаа. Ингээ болоо. Ингээ чи аудиогоо бичнэ. Ингээ чи зайнаас камерасаа холдоод өөрийнхөө аудиог бүрэн бичих боломжтой болж байгаа. Гэвч одоо энэний сул тал нь яарэ. Би өөрийнхөө бичлэгэн дээр энэ микрофоныг маш олон удаа ашиглаж байсан. Гэвч надад нэг хэд хэдэн зүйлүүд нь таалагдсан байна. Эхний зүйл нь энэ микрофон дээр тогтоогч нь зөвхөн ийм хавчаар хэлбэрээр хавчаарч биш, энэ нэг гогцоо төмөр хэлбэртэй. Энийг би яг одоо ийм подкаст өнгөссөн байгаа болохоор надад хоёрхан сонголт байна. Нэг бол би эндээсээ зүх. Гэвч энэ өөр буруу байрлал юм байна. Ягаад буруу гэвэл энэ микрофон яг хаана байх ёстой вэ? Чиний хоёр хөхний чинь товч гэж одоо энэ зураас татаад тэр зураас дөрвөн хурууны дээр окей, микрофон авлаа яг энд байх хэвээр. Ингийн бол чиний яриач нь гарч явахдаа аудио чинь яг зөв бичигдэг. Ийшээ чи өөрийнхөө чи ийшээ ярьж байгаа тэгтэл чиний микрофон чи ирүүнд орчих юм. Нэг осондоо бас л буруу байгаа даа. Шулуун зураас татлаа тэрнээс дөрвөн хурууны дээр яг энд байх хэвээр. Гэвч надад энд тогтоох юм байхгүй. Би ямар подкаст цоолтой байна шүү дээ. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол би ингээм карманда ичиж болж байна. Энд тэгтэл стил бас нэг жохон доошогоо байгаад байна. Ингээд доошлчлэр чиний яриач илүү усул болж өгнө.
Тэгм учраас энэ микрофон дээр таалагддгүй байсан ихний зүйл нь гэвэл энэ тогтоохч нь. Чи юмнаас хавчиж болохгүй, яачиж болохгүй, айгүй хэцүү байрал та. Тэгээд энэ зайн өөрөө маш жижигхэн. Чи ялангуяа өвөл бичиж байгаа бол чим өвлийн күрт мөртгөн дээр тогтоох ямар ч боломжгүй, айгүй хэцүү. Мэдээж зөв газараа тогтоочих юм бол энэ бүрэн аудиоч хангалттай сайн бичнэ. Харин дараагийн таалагддгүй байсан зүйл нь гэх юм бол энэ дээр нэмэх хасах гэдэг тогтчлуур байгаа. Энэ нь болохоор чиний микрофоны мэдрэг байдал гэсэн үг. Нэмэх юм бол чиний микрофон чи илүү мэдрэг болно, хасах юм бол илүү сул болно. Гэвч анзаарах юм бол энэ микрофон дээр ямар ч дэлгэц байхгүй, ямар ч мэдээлэл байхгүй, гэрэлн тэмдэглэгээ байхгүй. Би тултал нэмчихэд байгаа мүү, эсвэл дунд түвшинд байгаа мүү, эсвэл хамгийн доод түвшинд байгаа мүү би мэдэх боломжгүй. А тэгтэл би энийг хаа нэгтээ хадгалж хагаад ингээд нэмсэн байх магадaltaй. Тийм учраас эдгээр бүх зүйлийг чи дараа нь камер дээрээ заавал сайтар шалгаж иж аудио тест хийж хэрвээ боломжтой бол memory card-а ихний тестээ суглаад компьютертээ залгаад яг чихвчээр сонсоод окей юу гэдгээ заавал шалгах хэрэгтэй байгаад байдаг. Харах ямар ч боломжгүй. Тэрүүгээрээ аюултай. Тэгтэл би болохоор өөрийнхөө бичлэгээр ганцаараа хийдэг. Камерасаа холдсон байхад надад сонсоод миний аудио хэвэн байна уу биш үү гэдэг шалгах ямар ч боломжгүй байдаг. Тийм учраас их тохиолдол зүгээр харанхуугаар за болж байгаа гэж найдал тэгэл хийдэг. Тэгэд тэр талаараа хэд хэдэн өөрийн гэсэн сул талтай байдаг байсан. Хэрвээ хэрэглээ сурчих юм бол мэдээж энэ микрофоныг бүрэн хэрэглэх боломжтой. Тэгээд би сүүлийн нэг бичлэгэн дээр маш урт дугаар хийсэн. Тэгээд тэр урт дугаар дээр өөрийнхөө микрофонд найцсан байсан. Найцсанхээс илүүтэйгээр би өөрөө баргалж буруу хувцас өмссөн байсан гэж ойлгож байна. Яг тэгвэл би задгаан ингэртэй цамц өмссөн байсан. Тэр хоёр одоо ингэр нь уулзаж байгаа цэг нь маш доор. Тэгээд тэндээс очиод микрофон тогтоцсон байсан. Эхний нэг хоёр бүлэг дээр. Тэгээд миний аудио тэр чигээр айгүй муухай аудио гарсан. Дараа нь би монтажчин дээр тэрний дууг нь чангалахлаар би юу ярьж ирсэн мартчлаа. Тэгээ тухайн ингэр маань хитрхи доор байсан учраас миний аудио маш муу бичигдсэн. Тэгтэл би тэрнийхэн аудиог тааруулах гэж дуугийн дараа монтажчин дээр нэмэхлээр айгүй их нойз буюу чимээ орж ирж байсан. Тэгэл ягаад ч юм уу тэр бичлэгийн дараагаар би за би зүгээр сайн микрофон авчиж гэж бодож байсан. Тэгээ дараагийн сайн микрофон нь болохоор дараагийн сайн микрофон нь болохоор DJI микрофон, wireless микрофон. Энэ салата микрофон. Би ерөнхийдөө бол DJI-ийн шинэ гарч байгаа бүтээгдэхүүнүүдийг үргэлж харж байдаг, мэдчихдэг. Ямар дрон гарч ирэх, гих мэтлээ эдгээр бүх зүйлүүдийг ер нь цаг алдахгүй мэдчихдэг. Тэгээд минь яг ч юм байгаа намайг нэг зүйл тойроод өнгөрчихсөн. Би энэ микрофон хизээ зарлагдсныг ерөөсөө мэдэхгүй байна. Гайхалтай микрофон, DJI wireless микрофон. Нэг хүлээ авахчтай дотроо хоёр микрофонтой. Тэгээд энэ микрофоны гайхалтай тал нь юу гэвэл адилхан кейс нь, power bank чи ердөөсөө кейсээ цэнэглээ, кейс нь эдгээр бүх зүйлүүдэд цэнэглэлчин. Чи онгоолголоо хэрэглэхэд билээ. Дохио хүлээ авахч нь type C тө байгаа. Эсвэл камерын залгаж болох эдгээр бүх зүйлүүд ч байгаа. Тэгээд хэрэгтэй зүйлээ сонгоод, камерын дээр бол камерынхаа оролтоо сонгоод тэгээд хэрэглэх боломжтой. Ердөөсөө чи тагийн нийлээ эдгээр гурван зүйл чинь бүгд хоорондоо синхрон хийчихэж байгаа гэсэн. Чи өөрөө ямар нэгэн байдлаар тэрийг энтэй холбоодох шаардлага байхгүй. Окей, энэ микрофон яагаад таалагдсан гэхээр нэгт тогтоох аргана. Энэ болохоор бүрэн хавчаартай. Чи энэ микрофоноо ханаас ч хамаагүй хавчиж болно. Гэтэ мэдээж ингэж доошоо хараад хавчихгүй нь ойлгомжтой. Окей, подолкносоо ингэж хавчиг гэхээр түрүүний хэлсэн бас л өндөртэй дэн тийм үү? Тэгтэл энэ микрофон дээр гайхалтай нэг юм сорон зоо. Чи зүгээр сорон зоо хувцсныхан дотор талаас игээд микрофоно яг хэрэгтэй цэгтээ өөртөө байрлуулж болно гэсэн үг. Гайхалтай байна шүү. Хэрвээ чи ямар нэгэн одоо чухал зураг авалттай байгаа юу зочныхон ч юм уу те зурганд орж байгаа зочныхон ингэр дээр ийм микрофон харуулмаар гэвэл энэ нэмийг бүснээсээ бүслээд ийшээгээ ингэрийн микрофон хийгээд татаад тэгээд подкастын доор нууцч болно гэсэн үг. Аудио тестийг би зөвөрөд дараа нь гадаа гарч байгаа салхитай орчин ч юм уу зөвөрөд танарт харьцуулсан тест хийгээд үзье. Гэхдээ ердөөсөө ямар ч маргаан байхгүйгээр ийм микрофон бол ялчгүй контент хийдэг хүмүүс бол ялчгүй шилдэг микрофон билээ. Жохон үнэтэй. Гимн жохон үнэтэй. Нэг сая 400 орчин байгаа. Тэгээ би өөрийнхөө шопыгаас авчихсан тэгээд энэ шопыг реклам сурчлага биш шүү.
Авд яндаа мөнгө зараарэ гэж хэлмээр. Надаас одоо контент хийж эхлэж байгаа хүмүүс маш их асуудаг. Аа ямар камера авах вэ? Ямар гэрэл авах вэ? Тэгээ би үргэлж хэлдэг. Дуран муран камер мамер гэхээс илүүтэйгээр эхлээд гэрэлэн дээр анхаар, дараа нь аудио, дараа нь дуран, дараа нь камер. Эдгээр дараалал сайжруулах гээд үзээрэй гэж хэлмээр. Аа окей, тэгээд энэ дугаар маш хурдан дуусчлаа. Би зүгээр ерөнхийдөө аудиогийн талаар ямар төхөөрөмж хэрэгэлдэг талаар ярьсан байгаа. Тэгээд хэрвээ энэ DJI-ийн энэ микрофоныг хэрхэн хэрэглэх үү эсвэл дэлгэрэнгүй одоо unbox хийсэн чинь unbox гэж хэлэх нь ааш шинтэй. Яг нь дэлгэрэнгүй тест видео хэрэгтэй бол мэдээж коммент хийсэд бичээд үлдээгээрэй. Дараагийн дугаарт уулзцгаая. Оо, энэ 7 хоног, энэ 7 хоног гайхалтай 7 хоног. Юу вэ гэхээр хагас өдөр 8 сарын 19-нд NAS Summit-тэй би мэдээж ажиллахгүй явах уу, тэглэхгүй явах уу. Тэгээд 8 сарын 19-нд дээрэс нь оройн татарын тоглолттой байгаа 20 жилийн тоглолттой. Үу, энэ зөв надад таалагдчих шүү. Тэгээд NAS Summit дээр уулзцай. NAS Summit дээр би бүтэн блог хийж танарт үзүүлнэ. Тэгээд дараагийн дугаартаа уулзцай. Peace.